Хоорондын замд автоормсны ажиллагаа хангалтгүй явагдаж байгаа шалтгаан нь хяналтын шалгалт хийхгүйгээр илэрхгүй байгаа тохиолдлын үед машинчийн баригад болон вагоны аж ахуй албаны ажилтнуудын санаачлаар хөдлөх бүрэлдэхүүний автоормс ашиглах зааврын галт тэргэнд техник үйлчлэгээ хийдэг өртөөдөд 16 дугаар бүлэг заагдсан дарааллын дагуу хяналтын шалгалтыг хийж гүйцэтгэнэ. Хяналтын шалгалт хийж гүйцэтгэх үед тэнцвүүлэх савны нэгт муу байгаа үед галт тэрэгний тоормсны гол холоон даралт тогтворчихгүй байдаг тул тоормс өөрөө барих магадлалтай. Харин тэнцвүүлэх савны даралт өөрөө өсөж байвал тоормс өөрөө суллах болон тоормсны сүлжээнд хэцэнэг хүсэх шалтгаан болдог байна. Тэнцвүүлэх савны нэгтийг шалгахдаа зүтгүүрийн тоормсны сүлжээг тогтоосон хэвийн даралт хүртэл цэнэглээд машинчийн краны бариулыг 4-р адил шилжүүлэн тавихад тэнцвүүлэх савны даралт 3 минутын турш 0.1 кг сил см/квадратаас ихгүй буурч байвал хэвийн гэж үздэг бөгөөд энэ үед тэнцвүүлэх савны даралт нэмэгдэхийг зөвшөөрөхгүй. Тэнцвүүлэх поршингийн мэдрэмжийг шалгахдаа машинчийн краны бариулыг 5 дахь байдалд тавьж тэнцвүүлэх савны даралтыг 0.2-оос 0.3 кг сил см/квадратаар буулгасны дараа 4-р байдалд тавихад тоормсны гол холоон даралт мөн хэмжээгээр буюу 0.2-оос 0.3 кг сил см/квадратаар буурч байх ёстой бөгөөд тухайн үзүүлэлтийг хангаж чадахгүй бол шаталсан тоормс явагдахгүй байх муу талтай байдаг байна. Тоормсны гол холоон цэнэг алдалтыг шалгахдаа машинчийн краны бариулыг 5 дахь байдалд тавьж гол холоон агаарын даралтыг 5-аас 4 кг сил см/квадрат хүртэл буюу 1 кг сил см/квадрат агаар 4-өөс 6 секундын хугацаанд буурч байвал хэвэн гэж үздэг. Хэрэг гол холоон агаарын даралт 1 кг сил см/квадратаар буурах хугацаа нь 4 секундээс бага бол тоормсны үед тоормсны долгионы тархалт галт тэрэгний дагууд жигд биш болсноос галт тэрэгний уртын дагууд динамик хүчний үйлчлэл бий болдог байна. Тоормсны гол холоон агаарын даралтын өсөлтийг шалгах үед тэнцвүүлэх савны агаарын даралтыг 1.5 кг сил см/квадратаар бууруулад машинчийн краны бариулыг 4-р адил тавихад гол холоон агаарын даралт 40 секундын хугацаанд 0.3 кг сил см/квадратаас ихгүйгээр өсч байхыг зөвшөөрдөг бөгөөд тогтоосон хэмжээнээс ихээр өсч байгаа нь тоормс өөрөө сулардаг үндсэн шалтгаан болдог байна. (16-гийн 2-1) гол холоон цэнэгийн даралт нь галт тэрэгний төрөлд тохирсон эсэх тоормсны сүлжээний нэгтийг шалгана. Тоормсын гол холоон сүлжээний нэгтийг шалгахдаа зүтгүүрийн ерөнхий савны даралт зөвшөөрөгдөх дээд хэмжээнд хүрч хийн шахуур хоосон ажиллагаанд шилжсэний дараа ерөнхий савны даралт 0.4-өөс 0.5 кг сил см/квадратаас буурч ерөнхий савнуудын агаарын даралт тэнцсэний дараа ерөнхий савны даралт 0.5 кг сил см/квадратаар буурах хугацааг шалгана. Энэ хугацаа нь галт тэрэгний урт зүтгүүрийн ерөнхий савны багтаамжаас хамаарч өөрчлөгдөнө. 16-гийн 2-2 замын аяст уулын ба талын дэглэмийг тохируулан шилжүүлсэн байдал вагонуудын ачааллаас хамааруулан ачааны дэглэмийг тохируулан тавьсан зэргийг шалгана. Ачааны галт тэрэгэн зорчигчийн вагоны тоормсыг холбосон байдал зорчигчийн галт тэрэгний вагонуудын тооноос хамаарч урт ба богино дэглэм зөв тавьсан эсхийг шалгана. 16-гийн 2-3 албаны бүрэн тоормслолтын үед тоормсны цилиндрийн шилбэний гаралтыг зөв тохируулсан эсэх автомат автодэглэм автохруулагчийн ажиллагаа хэвтэй хөшүүргээний тохируулгын хунцар ба ширмэн шавхчин тохируулсан байдал гар тоормсны байдлыг шалгана. Тоормсны цилиндрийн шилбэний гаралт нь энэ зааврын 1-3 дугаар хүснэгтийн 2 дугаар багнанд заагдсан зөвшөөрөгдсөн хэмжээнээс ачааны вагонд 50 мм-ээс ихгүй байвал зохино. Хяналтын шалгалтаар илэрсэн дутагдлуудыг хөдлөх бүрэлдэхүүний автоормс
ашиглалтын загварын хавсралт 10-ын дагуу хяналтын шалгалтын акт үлдэж холбогдох ажилтнуудаар гарын үсгээр баталгаажуулна.